Сайд усныхаа дараа нэг мэдээлэл хийсэн. Тэр ирчээр өгнө явсан бол энэ хөтөлбөрийг арай эрт хэрэгжүүлчих боломжтой байсан л да. Тэгэхээр энэ хөтөлбөр бол яг зүгээр дараагийн шатандаа орсон жоохон харамсаад байгаа. Гэхдээ энэ гарцаа авахгүй шаардлагатай. Ер нь бол үнийн худлыг зааглаж шударга зарчимтай ярьсан хэлснэг баталгаажуулж тэгж хэрэгжүүлэх ёстой л да. Тэгвэл тэгсэн бол энэ жоохон арай эрт хийж болох юм л гэж нэгдүгээр үзэж байгаа. За энэ арга хэмжээг хэрэгжүүлснээр нэгдсэн төсвийн тэнцвэржүүлэлтийн орлого 6 их найд одоо гаруй төгрөг байгаа. Дотоодын нэвт төгрөг нь 23%. Нэгдсэн төсвийн нийт зарлага нь 8.8 орчим тэрбум юу их найд төгрөг уу 33% тэнцээд байгаа маа. Тэг эндээс харж байхад бол дотоодын нэвт төгрөгийн 10.6% тэнцэхээр ингээд таахмаа тооцсон байна л да. А төсвийн алдагдлах өмнөх төслөөр бол дотоодын нийт төгтөний 9.1% байсан. Гэт тооцчихсан бол энийг 10.6% болгож яг нэмээд ороод ирсэн. Ер нь бол бид валютын сангийг урдаан барих биш таа өгд мэн үнэхээр энэ эдийн засгийн хүндрэлтэй үед бол хасах боломжтой болгоныг хасаж энийг өшөөж сайжруулах ёстой гэж бид юм байр суурьт байгаа. Үнэхээр амаргүй нөхцөлд ажиллаж байгаа мэдж байгаа учраас энэ дээр анхаарч болоог юм уу? Энийг ягаад энэ юу алдагдлаа жоох нэмцсэн бэ гэсэн нэгдүгээр асуулт байна. За хоёрт нь бол энэ 17 оны төсвийн тухай хуулиар татвар энэ нэмэгдлэр 2.6 тэрбум төгрөгийн орлого олно гэсэн. За та нарын өнөөдрийн төсвийн орлогоор бол 101 тэрбум төгрөгийн орлого. Энэ төсвийн орлого өөрөөлөх юм бол 50% буурсан байна. Энийг яагаад ингэж бууруулж энийг нэмэх боломж нөгөө 203 даан барих боломж гарч ирээг юм уу гэсэн хоёр дахь асуулт байна. За засгийн газар нийгмийн халамж хөрөнгө оруулалт татаас шилжүүлгэн буурлах чиглэлд би бол энэ дээр бас зөргөттэй алхам хийх ёстой юм биш үү гэж бодож байна. Төсвийн хөрөнгө оруулалт гэхэд өмнөх нь бол 948 тэрбум төгрөг байсан бол 26.5 тэрбумаар нэмэгдээд 975 тэрбум болсон байна. Төсвийн алдагдал зарлагаан дага давхар өссөн гэж харагдаад байгаа юм. Энэ болгоныг та нар одоо цаашдын хилцүүлгүүж хасаж одоо үннээ л хэлэх хэрэгтэй шүү дээ. Ингэж ийж л одоо бид ажиллаа хэрэгжүүлэх ёстой. А би бол энэ одоо нэг тэтгэврт гарсан хүмүүсийн оронд хүн авахгүй гэдгийг чи ерөөсөй ойлгохгүй байгаа. 2006 оноос 2016 оны хооронд бол 2006 онд 120,581 төрийн албаагч байсан бол одоо 2016 онд 186,458 буюу 65,000-аар нэмэгдсэн байгаа л да. Тэгээ энэ тийм дүгүй нэг баахан одоо салбарууд сайд нар одоо салбаруудаа хариуцаа тэгээд нэг баахан оромтоо нэмсэн байдаг. Энэ оромтооноос хасахгүй бол хөдөө эмч тухайлх юм бол хоёр эмч зэрэг тэтгэвртэй гарах юм бол нэг эмч нь авчлаа гэхэд одоо тэр яах вэ? Гихмичлэнгэр энэ нэг энэ тэтгэвэрт гарсан хүний оронд хүн авахгүй гэдгийг чи ерөөсөө сайн ойлгож өгөхгүй. Тэхийн оронд энэ одоо төрийн албан хаагчийн орон тооноос жоохон хасах тийм боломж байхгүй юм уу? За өмнө нь бол алтны ориалтын татварыг 5% болгож нэмэх хуулийн төслийг 5% өнгөрсөн онд оруулж ирж байсан. Энэ алтныхаа ориалтын татварын 5% буцааж одоо 5% хэмжээнд оруулж болохгүй юм уу? Яагаад энэ алтны татвараа одоо авч чадах хэрэгтэй шүү дээ? Бид бол цаашдаа алт нэмэгдэн эн чинь орлого нэмэгдүүлэх гэдэг нь алтны татвар дараа за цаашсран сайд хэрэг. За төрөштэйг дараагийн асуултанд хариулъя. Төсвийн тодтоглоор батлагдсан төсөвтэй харьцуулахад төсвийн орлого 101.1 тэрбум төгрөгөөр нэмэгдүүлж оруулж ирсэн. Оруулж ирэхдээ ийм өөрчлөлтүүд явсан. Уул уурхайн орлого жишээлбэл 266.2 тэрбум төгрөгөөр нэмэгдэж байгаа. Хувгийн орлого алуун татвараас хадгаламжийн хувьгаас бид нар 43 тэрбум. Импортын танхимд ногдох гали алуун татвараас 18.6. Суудлын автомашины онцгой алуун татвараас 33.8. Бусад нэмэгдэх гээд ингээд 554.4 тэрбум төгрөгөөр нэмэгдэж байгаа. Өнгөрсөн 17 оны батлагдсан төсөвтэй харьцуулахад буурсан татварын орлого бас тодорхой хэмжээний шалтгаанууд байна. Энэ бол хөгийн орлого буюу хөгжлийн банк дээр байршуулсан байсан
төсөөс барьжуулсан Чингис Бонд гэх мэт нэг авлагын хөвгийн урлаг 125.9 тэрбум төгрөгөөр буурсан. Шалтгаан хөгжлийн банк засгийн газар хоёр хоорондоо одоо тооцоо нийлээд тусдаа салсан учраас ийм хэмжээр урлаг буусан. Хоёрдугаарт валютын сангаас шаарлаг тавиад өмч хүчлийн урлагыг болвол шугамны дугаар буюу төсвийн тэнцэлд нөлөөлөхгүй. Эх үүсвэр талдаа бүртгэх гэдэг ийм шаарлаг тавьсан учраас 177.3 тэрбум төгрөгөөр буусан. Автобензин дизелийн онцгой албан татварыг 17-ны төсөв батлагдсан дараа засгийн газар хоёр удаа буулгасан учраас 118.6 тэрбум төгрөгөөр буусан. Бусад жижиг бууралтууд бол 31.7 тэрбум төгрөг байгаа. Тэгэхээр урлаг маань 554.6-аар нэмэгдээд саяны миний дээр төрсөн шалтгаануудаар 453.5 тэрбум төгрөгөөр буухаар зөрүү нь бол 101.1 тэрбум төгрөгөөр нэмэгдүүлж оруулж ирсэн ийм тооцоо бага. А төсөвийн алдагдлыг яагаад 9.1 байсныг хувь байсныг 10.6% болгоо гэж таашгүй хэмжилж байна. Зарлаг тал дээр бол бас тодорхой хэмжээний валютын сан бид нар гол шаардлага нь бол Монгол улсыг өрийн доктортой байдалд оруулах ийм тооцоол зорилго нэг тавьсан. Валютын сан Монгол банк засгийн газар хамтраад өрийн доктортой байдлын шинжилгээ хийгээ 5 жилээр нэг удаа хийж утсан, 10 жилээр нэг удаа хийж утсан. Энэ шинжилгээгээр 2022 он гэхэд манай засгийн газрын өрийн хэмжээ 80% доошоо орж иж өрийн доктортой байдалд орох юм байна. Тулдсан өрийн хэмжээ багахгүй болох ийм шинжилгээ хийсэн учраас энэ өрийн доктортой байдлыг үүсгэхийн тулд эдийн засгийн хэд хэдэн хувилбарыг явуулсан огцом одоо төсвийн алдагдлыг бууруулах бололцоо бол байсан. Гэхдээ энэ зүйлийг бол валютын сангаас зөвлөөгүй. Эсрэг зүйлийг нь зөвлөсөн. Яагаад гэвэл яг ийм эдийн засгийн хямралтай цаг үед төсвийн алдагдлыг 1% бууруулахаар дотоодын нийт бүтээгдэхүүний өсөлт чинь 1% буудаг ийм практик бол дэлхийн улсууд энийг хямралтай улс орнууд төр байгаа учраас эдийн засгийн өсөлтийг чинь огцон бууруулах юм бол улс төрөө даахгүй нийгмийн эмзэг хүлэгч нь одоо нэрвэгднэ гэдэг ийм шаардлага тавьсан учраас эсэргээр 10.9.1-ийг 10.6% болж нэмэгдүүлэх шаардлага тавьсан. Гэхдээ энэ шаардлага зөвшөөрлийг 1.5% нэмэгдүүлэхтэй зөрүүлэт гэдгээр нь шаарлаг тавьсан. Тухайлбал ипотекийн зээлийн урд нь гаргацсан байгаа ипотекийн зээлийн хүүгийн эргэн төлөлтийн хүүг нь бол одоо эн чинь мөнгө төгөвлөгтэй адилах хуучин байсан засгийн газрын Монгол банкны үед хэрэгжүүлж байсан үйл ажиллагаатай ойролцоо байна. Тийм учраас энэ хүүгийнх нь урлаг буюу 111.1 тэрбум төгрөгийг төсвийн зардал дээр суулгаа гэдэг ийм шаарлаг тавьсан. Өмч хөвчлийн урлаг 177.3 тэрбум төгрөгийг бас орлого тооцохгүйгээд хоёр талаас нь ингээд 177-111 гэх мэт ийм шаардлагуудыг тавиад үндсэндээ бол төсвийн хуучин одоо тэнцэлтэй явж байгаа. Шин тэнцлэр бол яг цаасан дээр зочин танилцуулъя. Улсын хурлын гишүүн Бямц хотын урилгаар Ховд аймгийн нийгмийн арчил Монголын залуучуудын холбооны гишүүд улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордондоо танилцж байна. Залуучуудад ажлын амжилт сайн сайхны хүсэрөө. Тэрвс тав гишүүнд 1 минут өгье. Би чи яг зүгээр олон улсын валютын сан бол нэг асуудал. Бид өөрснөө бас шавах юмнууд бас байна гэж би хараад байгаа юм л да. Тухайлгын бол төсвийн тухай хуулиар татварын нэмэгдлээр 203 байж байгаа 101 болцсон чинь 50% буурцныг энэ бид үнэхээр нөхцөл байдлаа яаж яагаад ингээд орлогоо нэмэгдүүлэх боломж байхгүй мөж нэгт асуугаад байна. Нөгөө нэг энэ асуудал байна. Энэ хадгаламжийн хүүгээс 10% татвар авах хугацааг наашлуулж байгаа нь шүү дээ тийм ээ. Энэ бол банкнуудаас хадгаламж татах эрсдлийг тооцож энэ дээр үзсэн юм болов уу? Ер нь тооцоо судалгаа яг энэ дээр байна уу? Гинтхи одоо 10% өнтергсэн чинь энд чинь гадагшаа гарахгүй одоо бас урсгал мурсгал нэмэгдчих тийм хандлага байна гэж. А нөгөө нэг нь бол би тэр зүгээр оронтой төрийн албан хаагчдын оронтой ингэж 60 хэдэн мянгаар нэмэгдсэн дээр тэрнтэйгээ ноцолдохгүй тэтгэврт гарсан хүмүүсийн оронд нь хүн авахгүй гэдэг чинь ер нь тэгээд логик хувьд ер нь ерөөсөө нэг л ойлгогдчихгүй байんだ. Би одоо тухайлах юм бол цагдаа Тоочсрын сайд хариулъя. За төрөлт дэгүүд аргын асуултанд нэмээд хариулъя. Энэ төрийн албан хаагчийн тоо олиотын сан анх тавхтаа бол 20% буюу одоо 20% гэхэлэр 36 мянган хүнээр бууруулаа гэж таны хэлээд байгаа сандыг тавьсан юм а. Гэхдээ засгийн газар нэг нөхцөл байдлыг тооцсон яг ийм эдийн засгийн хямралтай үед ажлын байрны хомсдолтой үед
төрийн албан хаагчдыг олноор ажлаас гаргах юм бол цонхтгал хийх юм бол ажилгүйд ядуурлын төвшин бол хурдтай төлөвлөгч учраас арай дундын хувьбар сонгож л энэ тэтгэвэр төрсөн хүний оронд хүн томлохгүй бай. Дөрвөн салбар дээр бол хоёр хүний оронд нэг их нөхөж томлё гэсэн ийм санал тавьсан. А зүгээр тэр хөдөөгийн хоёр эмчийн нэг нь тэтгэвэрт гарахад нэг нь ажиллахгүй байна гэсэн ийм механикаар ойлгож болохгүй. Төсвийн хэрэгжилэн захирагч өөрийнхөө төсөв дотор багтаагаад шаардлагатай газар нь хоёрыг эмчийг нь ажилуулад бусад үйлчлэгээний албан дээр нь хэмнэлтийг хийх ийм л одоо зарчим баримтлана. За энэ орлого аюур сайхан гэж шүү.